Баярлалаа. Хүний эрхийн хамгаалагчийн хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Энэ бол манай улсад сонсогдож байна. Сонсож байна, сонсож байна. Энэ бол одоо хүн болгоны хүний эрхийг хамгаалагч болгож байгаа чухал хуулиа. Тэр өчигдөр энэ засгийн газраас зоригийн хэрэг улсын нууцаас гаргалаа гэдэг мэдээллийг бол татсан. 3 сая иргэн бол тэр ганц одоо хэргийг бүгдээрээ танилцаад байх боломж бол байхгүй. Өмнө нь бол 2 удаа засгийн газраас нууцаас гаргаж ирсэн гэд бас л танилцуулж байгаагүй. Тийм учраас энэтэй холбоотой асуудал дээр энэ дээр ер нь улсын их хурл бас мандал үзүүлж, за бүр улсын их хурлаар болдгоо бол хууль зүйн байнгаараа нээлттэй байдлаар ил болгосон зоргийн одоо амнасаа алдсантай холбоотой энэ хэргийн үйл явцыг хэвлэл мэдээллээр шууд нээлттэй байдлаар дамжуулж танилцах асуудлыг шийдмээр байна. Өөрөөр хэлбэл хүний эрхийг хамгаалах асуудлаа улсын их хурл хууль хэлцэж баталж байгаатайгаа зэрэгцэн яг одоо энэ болж байгаа үйл явдалтай холбоотойгоор бас энэ дээр шуурхаа санаачлах та ажил бол яасан бэ гэсэн санаалтаа байна. Баярлалаа.